Сайн байна уу, танд энэ өдрийн мэнд хүргэе. Өнөөдөр танай спорт хорон дээр одоо ирээд манай клубын маань ээлжит дугаар болж байна. Юуны түрүүнд та өөрийгөө танилцуулбал. За, сайн байна уу. Намайг Мандалсүрэн гэдэг, чөлөө түүхийн олон улсын мастер хугацаатай алдартай мөхөн клубын чөлөө түүхийн багш дасгалжуулагч, мөн хүүхдийн тэнис багшаар ажиллаж байгаа. За, танай Албартан клуб яг хэзээнээс анх үүсгэн байгуулагдаж эхэлсэн? За, манай Албартан бөхийн клуб маань одоогоос 15 жилийн түүхтэй Монгол Улсын заам Дамдиннамбар Бумбаяр үүсгэн байгуулсан. Албартан клуб маань бөхийн чөлөөт барилдаанаар мөн самбо жүдо бүхий төрлөөр үндэсний бүх гурван төрлөөр хүлээж аваад тасралтгүй 15 жил явуулж байна. За, манай одоо клубээс төрсэн ер нь улсын цолтнууд хэр их вэ? За, манай клубоос төрсэн улсын цолтон гэвэл одоо Монгол Улсын заам Жаргалбаяр, Монгол Улсын хар цол Баасанхүү, Монгол Улсын начинд Мөнхбаяр, Ганзүрэг, Нэмэрдэн, Хөдөрболго гэсэн улсын цолтон төрсэн байгаа. За, одоо яг энэ хүүхдийн одоо клуб хичээллүүлээ те. Ер нь хүүхдүүдийг үндэсний бөхөөр хичээллэх одоо энэ үйл явцад мэдээж маш том хөрөнгө оруулалт хийж байгаа. Тэгэхээр яг энэ хүүхдүүдийг хэзээнээс ер нь авч хичээллүүлж хүүхдийн клубыг хэзээнээс байгуулж байна? Одоо энэ хүүхдийн барилдааныг анх зохион байгуулахад одоо энэ Даваабаатар, энэ амьдрал, энэ анаан тэгээд энэ зэрэг олон түншлэл маань анх манай Албартан бөхийн клубын нэрэмжтэй Начин шонхор хойноо шиг өгч гэж зохион байгуулсан бол ярьсан бол энд бол одоо 9 настай болсон байна. Тэгэхээр 4 настайгаас барилдаж эхэлсэн. Тэгэхээр 5 жил, үүнээс 7 8 жил болсон. Тэгэхээр анх Увс аймагт хүүхдийн барилдааныг зохион байгуулж эхэлсэн байна. Одоо ер нь танай дээр хэдэн хүүхэд үндэсний бөхөөр хичээллэж байна, бэлтгэл сургалтанд хамрагдаж байна? За, яг үндэсний бөхийн хүүхдийн барилдаанаар болохоор 30 гаруй хүүхэд одоо хичээллэдэг. Тэгэхээр наад чинь баярын шүүх хагасууданд байнга оролцоод явдаг байгаа. Чөлөөтийн бэлтгэл гэсэн юм байна уу? Чөлөөт бөхийн бэлтгэл сургуульд 7 хоногтоо 3 өдөр хичээллэдэг. Манай чөлөөт бөхийн бэлтгэл маань 30 гаруй хүүхэд одоогоор хамрагдаж байна. Ер нь тогтмол хамрагддаг хүүхэд гэх юм бол одоо улсын аварга шалгаруулалт улсын аварга, залуучдын улсын аварга, улсын аварга, насан туршид улсын аварга бэлтгэл сургуультын юугаар оролцоод явдаг байгаа. Тэгэхээр нэг 20 20 гаруй үндэсний жишээ гэсэн. Одоо ер нь хэд хэд өдөр яг ямар ямар бэлтгэл явуулж байна манай клуб дээр? Үндэсний бөхийн бэлтгэл насан туршид залуу эхлэн өдрөөс хойш 5 цагаас явдаг байгаа. 7 хоногт 4 удаа нэг дэх, 3 дахь, 4 дахь, 5 дахь гэсэн өдөр хичээллэдэг байгаа. Ер нь одоо нөгөө аймагуд хамаарахгүйгээр ирж бэлтгэл хийж байна уу? Ер нь бусад аймагудаас ч гэсэн ер нь зөндөө олон чин залуу нар ч манайх хамт болж байгаа. Чөлөөт төхөр болохоор олон улсын хэмжээний мастер Хөдөрболго манай олон улсын хэмжээний мастер Оргил дахь намайг Баяр оргил ер нь зөндөө олон тамирчин ирсэн. Тэгээд үндэсний бөхөөр залуу чалаа болсон шинэ Отгон шавнар маань болохоор одоо даваа Анаам мөнх амьдрал тасралтгүй гурван удаа түрүүлсэн мөнх амьдрал маань байна. Шинэ залуу тамирчид одоо болж байна. За, танай одоо клубын одоо дасгалжуулагч тамирчдад бүгдэнд нь одоо спортын өндөр амжилт хүсье. Тэгээд маш их баярлалаа. За, баярлалаа. Манай хаяг гэвэл Баянгол дүүрэг 12 гаруй 13 дахь сургуулийн Чанх аймаг Элэгзан төвөнд байдаг байгаа. Ер нь одоо сонирхсон хүмүүсүүд ирээд. Илтгэл сургалтанд чөлөөтэй хамрагдаж болно тийм. Ер нь чөлөөтэй. Манай чөлөөт сонирхсон, жүдо бохийг сонирхсон, үндэсний бохийг сонирхсон эцэг эхчүүдээ хүүхдээ хамруулаад өөрсдөө ч гэсэн бэлтгэл сургамж болно. Манай бол хаалга нээлттэй байгаа. За, та бүхэндээ амжилт хүсье. За, баярлалаа. Танай сайдад ч гэсэн амжилт хүсье. Баярлалаа. Дэмжинэ. За, сайн байцгаана уу, Монгол психологийн маань ээлжит дугаар Алдартай бөхийн клубээс эхэлж байна. Тэгээд энэ удаагийнхаа дугаарт одоо хуурны шүүгчийн ер нь сүүлийн хэдэн жил бүр өнгөлж одоо явж байгаа хоёр залуухан аварга дүүгээ урьсан байгаа. За, тэгээд та хоёртоо энэ өдрийн мэнд хүргэе. За, өөртөө танилцуулахгүй. Намайг Монголон Баатарын гэдэг би 9 настай хаан хол дүүргийн Орхон сургуулийн дөрвийн аврагч. Намайг А2 ам гэдэг. Би Увсын аймгийн Улаан сургуулийн 81 дэх сургуулийн 2-ын 1 анги 7 настай. Намайг тэр одоо бохоор хичээлээ хэдэн жил болж байна? Би 4 настайгаас эхэлж барилдсан. Одоо хичээллээд 5 жил болж байна. байна. 3 жил. 3 жил болж байна. Та хоёр юу яагаад ингэ бөхөд бохоор барилдъя гээд ингээд бөхөд дурласан? Одоо ер нь том бөхчүүдийг хараад барилдах сонирхол төрсөн. Том бөхчүүдийг хараад том бөхчүүдийг харахаар юу гоё санагдсан юм? Хийж унааж Унагааж урам ихээр болж байгаа юм. Хоёр Монгол бөх гэдгийг одоо хэдэн настайгаас мэдэж эхэлсэн? 4 настай. 4 настай. Зүгээр л ингээд харж байгаа л Монгол бөх гэл юм юм байдаг юм байна гэж мэдчихсэн юм чи. Зурагтаар үзсэн үү? Тийм, зурагтаар. Тийм, манай ээж ах чинь барилдуулъя барилдуулсан чинь 3-ын даваан дараа дахиад 3-ын даваан дараа тэгээд нэг удаа хөрөл авч ирчихсэн. Тэгээд л ер нь сонирхолтой болсон. Тэр бөхчүүдийг харахаар хэнийг харсан чинь тийм гоё байсан? Баасаг арцыг харахаар гоё уран байдалтай. Анхаг юу? Батсуурай. Батсуурай. Одоо яг энэ бөхийн клубд харьяалагдаад одоо барилдаж эхэлснээс хойш та хоёр. Ер нь яг хэзээнээс энэ албартун бухимдах өнөдөр бэлтгэл хийж эхэлсэн? 4 настайгаас хойш. Аа, яг энэ дээр үлээ. Би 5 настайгаас эхэлсэн. Нэг жил ер нь өөрөө сонирхлоороо очиж барилдаж байгаа. Тэгээд л клубт хамрагдсан биш үү? Тэгээд би тэнд найзаж болсон. Одоо Монгол бөхөөр барилдахын юу нь гоё юм? Хийж угаах нь уран. Уран барилдах нь гоё тийм. Одоо Даваа чи одоо хэдэн удаагийн аварга амжилтаасаа ярив. Улсын аваргын хоёр удаа хошой аварга. Тэгээд туйрны шүүгчид 32 төрөл 14 үзүүлж 6 хүрэл авсан. Аха. А би улсын аваргын хошой аварга удаатай хоёрны шүүгч бөхийн барилдаанд 21 төрөлд 3 үзүүлж 3 шүгс Багануур дүүрэгт улсын барилдаан өсгий тэвчээний 14 төрөлд 2 үзүүлж 3 шүгс. Та хоёр ёстой Монгол бөхийн түүхэнд орох хамгийн их аварга төрүүлсэн мундаг хоёр бөх юм аа. Одоо үеийнхэндээ бол хуурны шүүгчд нэлээд олон хүүхдүүд ордог тий. Ер нь нэг удаагийн барилдаанд хэр олон хүүхд орж байна? 30 хэдэн хүүхэд ордог байсан. Тэгээд нөгөө хүүхдүүдийнх нь нас хасагдаад одоо нэг 10 хэдэн хүүхэд л орж байгаа. 10 хэдэн байсан ч юм тий. Одоо сая нэг хэсэг барилдаан болохгүй түрүү жил 12 сараас хойш энэ өвчинтэй холбоотойгоор завсарлалаа шүү дээ тий. Тэгэхэд та хоёрт ер нь хэр байсан одоо? Барилдмаар санагдаад байсан уу? Бэлтгэлээ тэр үед тасалж байсан уу? Таслахгүй байсан уу? Тасалж байсан. Тэгэхээр муухай нөө гэртээ байхаар ер нь барилдмаар санагдаад тэг барилдаан болохгүй тий. Болохгүй байж бас сая болсон юм уу? Тийм. Хүмүүс ингээ гадуур явахад хоёрыг таньж гин үү? Таньж баян цоо байх. Хичээлийнхаа хажуугаар тэгээ ер нь яг энэ спортоор хичээллээд тэгээд одоо ер нь бол одоо ингээд том хүмүүс ч гэсэн одоо ингээд хичээлийнхаа зовж лөгөөр ч юм ажлынхаа зовж лөгөөр бэлтгэл хийх одоо цаг зав гардаггүй шүү дээ. Та хоёрын хувьд одоо ингээд бэлтгэлээ таслахгүй бэлтгэл хийгээд тэгээд хичээлээ давхар хийхээр ядарч юм уу яаж юм? Гай сурчихсан дөө. Сонирхолтой болохоор тэгээд ер нь Хиймээр санагдаад тэгээд яваад тэгээд сурчихсан шүү дээ. Бэлтгэл хийхгүй болохоор яаж юм? Бэлтгэл хийхгүй болохоор Наазар. Муухай. Наазаараа залхуумаар байдаг. Тийм. Хоёрын одоо хамгийн сайн барилддаг, дэмждэг бөхүүдээ нэрлэе. Надад бол Баасанхүү арцаг, Хангай арцаг, тэгээд Пүрэвсайханзан, тэгээд Баталцын арцаг, тэгээд Бүрэн төгс аварга. Би бол Батсуурь аварга, Мөнхбат аварга, Бүрэн төгс аварга, Баасан арцаг, Хангай арцаг. Улсын цолтой тийм барилдаан болдог ш хоёр бөхийн өргөөнд очдог уу, зурагтаараа үздэг үү? Очдог. Янз бүр. Хуурны шүүгч болохоор дараа нь нөгөө барилдаа үргэлжилдэг байсан шүү дээ. Тэгэхэд хоёр үзчихээ явдаг байсан уу? Тийм. Үзчихээ явдаг. Манай дүү бас надад яг одоо ингээл тэгээд би үзчихээ. Тэгээ манай дүү шүүдэг хайда тэгээд л аймар сайхан байгаа. Тэгээд Хоёроо одоо бөхөө хийдэг нэхээ яриад тий. Хамгийн их хийж давдаг ч юм уу, одоо өөрийн эзэмшсэн тийм илүү л хэрэгтэй. Тийм. Би сая хутгаа хоёроо хоёр гар ачаал дараа. Архаг Тийм хавир давхраа. Энэ мөхөд хоёр хөшөөдийг харж байгаа сурах уу? Тэгээд тэр сурсан мэхээ тэгээд энэ чинь хийж давдаг. Одоо ер нь та хоёр хийж үзээгүй мэхэж байна уу? Та хоёр мэхийн тухай судалж үзсэн үү? Үзсэн. Гэхдээ би зарим мөхүүдийг хийж чадахгүй. Тавигдаа тэгээд гар тайлсан юм хавиргах юм. Анхаа Би бол тавигдаж чаддаг. Тэгээд бас муудаж чаддаг. Та хоёр нөгөө өмсөг мэх хийж үзсэн үү? Өмсөг. Манай дүү аймар өмсөн. Дүү нь одоо хэр амжилттай болж байна? Цагаан хөтөлбөр Манай дүү Мөнх амдаг чи хэдэн удаагийн аварга болов? Дөрөв түрүүлж 6 8 8 үзүүлээд 32 хүрэл медаль авсан. Ерөнхийдөө бол бид хоёр байнгын л Хоёр хоёр. Аа. Одоо Даваабатрын хувьд нас нь хасагдсан байгаа тийм хуулийн шүүгчээс. Тэгээд сая улсын аваргад орсон уу? Улсын аваргад ороод хөл медаль авсан. Манай клубт явдаг найз маань алтан медаль авсан. Анхаа улсын аваргад орсон уу? Орсон. Ямар аймшигтай байсан. Алтан медаль авсан. Аа, одоо хуурны шүүгчтэй хамгийн том аварга, хамгийн мундаг явж байгаа анхаа тий. Ананд. Ананд. Та хоёр одоо ер нь одоо хуурны шүүгчээс хасагдаад, тэгээд дээрэс нь үндэсний бөхөөс өөр ер нь яг ямар бүхий спорт сонирхож байна? Ер нь жудо хичээлж байна уу? Одоохондоо хичээлж жудо. Тэгээд жудоос болоод хэсэг амрах байгаа. Одоо жоохон үдсээр хичээлдэг. Ер нь үндэсний бөхөөр л барилдъя гэж бодож байна. Үндэсний бөхөөр барилдахаар одоо та хоёр одоо тэсвэр хатуу шил ч гэдэг юм уу, ингээд биенд үлдэж байгаа одоо хүний төлөв шиг ч гэдэг юм уу, одоо ингээд тийм юмд нөлөөлж байгаа юм мэдэгдэж байна уу? Хүмүүжил тайлдаг. Хүмүүжил тайлдаг. Шударга олон. Шударга болж байгаа тийм. Та хоёр одоо барилдаад унаад уйлж ирсэн үү? Уйлсан. Шалгаж уйлжсэн. Шалгаад уйлсан. Манай улсын аварга дээр 3 дараалж унаж шалгаж. Одоо аварга хүмүүс ч уйлахгүй шүү дээ. Ер нь би уйлахгүй тэгээд шалгаж уйлжсэн. Түрүүлж хичээсэн чинь унасан уу? Гурав дараалан унасан. Найзтайгаа тараа хамт заавал тэгээд гурав дараалан. Та хоёр ингээд алдар тан дээр биш өөр газар байхаараа ч юм уу ингээ уулзахаараа бүхэл ярих уу? Тийм. Өөр юм ярихгүй юу? Бүхэл ярина тий. Ярина. Зодоо ярина. Зодоо нэг юм Толгойн спорт сонирхож байна уу? Үзэж байна уу? Үгүй нөгөө хий зодоо. Тохой зодоо. Танай сургууль цэцэрлэг анги найз нөхдийн хүрээнд хоёрыг хараад ингээд хуурны шүүгчтэй одоо мундаг юм аваргууд мэт гэ мэдж байгаа. Хоёроос үлгэр дуурайл аваад бөхөөр барилдъя гэсэн нэг тийм хүүхдүүд байдаг уу найзуудаас? Чи яаж даваад идэм би хичээлд үзье л дээ. Гэдэг хүүхдүүд байх. Тэгдэг ганц. Одоо та хоёр гоё юм гоё мундаг барилддаг юм чинь найзуудтайгаа уулзаад Монгол бөхөөр барилд гээд найзуудтайгаа дагуулад ингээд хүүхдүүдтэйгээ бөх рүү уриалах хэрэгтэй шүү дээ. Заах гэж хэцүү шүү дээ. Заах гэж тэгэхээр заах гэж хэрэгтэй мундаг юм хоёр аваар байж. Дагуулаад ирвэл багш нар нь зовоолох юм шиг. Та хоёр одоо сургуультаа од уу? Одоо спортоор би сагсаар явж байгаа. Одоо Анхаас сагсаар явж байгаа. Бөхөөр барилдаад бэлтгэл хийхээр хичээл нь жоохон хоцрох уу гайгүй юу? Гайгүй. Амралтын өдрөөр. Тэгээд манай хичээл өглөө ордог болохоор тэгээд өглөө орчоод хааяа хийдэг. Манай хичээл 8 цагаас 8-аас 8-аас ороод 12 хүртэл. Тэгэл одоо хичээл хурдан дуусаад амралтын өдөр болоосай гэж хүлээдэг үү? Хурдан клуб рүүгээ явахаасаа гэж. 7 хоног болгон уулзаж байгаа биш үү хоёр? Тийм. Одоо алдартан дээр нийт хэдэн найзууд нь хичээлж байна? 1 20 30 тач. Чи тоо хэдээрээ заяа дараа 9 17. 9 17. Энд одоо өөрсдөөсөө том хүүхдүүдтэй бэлтгэл хийж байна уу? Хийж байгаа. Та хоёроос Надын үеийн нэг манай найз том биетэй. Чамаас их ах дээд насанд чинь барилддаг хүүхдүүд энд бэлтгэл хийж байна уу? Хийхгүй. Хийхгүй шүү дээ. Ер нь Одоо үеийнх л. Ер нь нэг 7-аас 8 насны хүүхдүүд байгаа юм. 8 5 8 настай. Тэгээ энэний үеийнхэн зарим дээр. Хоёр наадмаар нөгөө жоохон хүүхдүүд барилддаг ш. Тэр нь барилдах уу? Наадмаар зурагтаар л үзэх үү? Тийм. Тэгээ би нэг удаа очиж үзчихсэн. Ямар юм? Аа? Ямар юм? Гоё. Харагдаж байна уу? Цэнгэлдэх хүрээл муугаа тайлбарлаж байгаа. Тэгээд шуугаад начин түрүүнд Гоё. Өмнөөс нь шуугаал. Тэгэхээр хүмүүс Та хоёр одоо. гоч гол юм аа. Баярлалаа. Ер нь туг тойрох мэдрэмж гоё юм. Одоо бүх хүний хамгийн сайхан мэдрэмж туг тойрох мэдрэмж байдаг байх гэж боддог шүү дээ. Тийм. Даваад туг тойрох. Эхлээд ямар ч хийж давдаг. Тэгэж унчаад бол туг тойрох. Тийм, тэгэхээр ямар ч байсан давсан гэдгээ илэрхийлж байгаа болохоор туг тойрох мэдрэмж бол давна л гэж боддог. Тийм. Тэр даваагаа тойрч үзсэн үү? Одоо тэгээд ингээд одоо бөхөөр хичээсэн юм шиг одоо тэр улсын цолтой бөх болно л гэж бодож байгаа. Тийм. Тийм. Ямар цолтой бөх болох вэ? Аварга. Аварга цол хамгийн гоё цол тийм. Баяр далай байхаа. Олон төрөлх байна тийм. Та хоёр одоо нас насандаа бол одоо далай даян даяар дурсагдах далай даян дархай аварга болчихсон юм байна шүү дээ тийм. Тэгээ цол гэж яахгүй хүүс тэгж дуудаад. Аа, харин тий. Хүн биш цог цол байхгүй юм. Хүмүүс тэгж дуудаад. Тэгэхээр гоё юм биш тийм. Тэгээ зураг авах юм хайж байгаа. Төвлөө. Яагаад? Тийм юм шиг. Гоё юм шиг. Зугаалах бөхөө яах зураг авах гэж юм. Тэгэхээр жоохон Андаас тийм байдаг уу? Хэцүү байдаг юм уу? Тоглох тоглохгүй яагаад зураг авах гэж юм. Гэтэ гоё юм биш үү? Хоёр хүмүүс зураг авах лээ гэж хэлэнгүүт ингээд хүмүүс таниад мэдээд хүндлээд байна гээд. Хай. Одоо муухай юм байна тэгвэл. Энэ одоо бол хэцүү л гэдэг юм байна тэгвэл тий. Тийм. Та хоёр одоо гоё өөрийнхөө үеийн хүүхдүүдтэй Монгол бөхийн гоё сайхан яриа жоохон гоё уриалга хэлвэл Монгол бөхөөр барилдах нь тийм давуу талтай ийм гоё байдаг гээд хүүхдүүддээ нь хандаад хэлээч. Монгол үндэсний бөхөөр хичээллэх нь хүмүүжилт болдог. Ер нь хичээл хэрэгтэй тийм ээ. Даваа. Монгол бөхөөр барилдах шударга тэгээд хэрэлдэхгүй тэгж тэгээд намайг тэр ажиллалтаар. Та одоо хүүхдүүд та хоёрыг харж байгаа шүү дээ. Энэ андаа шиг болон даваа тав шиг барилдана гэж хоёроос хүмүүс мэх харж байгаа шүү. Та хоёр хоорондоо ер нь хуурны шүүгчтэй таарч ирсэн үү? Насан таарахгүй. Тэгээ яг гэхдээ барилдвал хэн нь илүү олон давах вэ? Ээлжид Ээлжид Ээлжлээл давж байгаа тийм. Цог бэлтгэл хийж байгаа болохоор би бинийг нөгөө мэдээл нэгцэх юм гээл бидний тэгээ ээлжлэл давдаг. Ээлжлээл даваад. Та хоёр одоо үндэсний бөхөөр яг энэ барилдаж байгаа энэ аварга гарчлангууд ер нь одоо энэ бөх гэдэг хүн тэгээ бөх хүний жудаг бөхчүүдийг одоо ямар байгаа ёстой гэж бодож байна. Ер нь одоо хараад үлгэр дуурайл авч байгаа шүү дээ. Шударга хэрүүлгүй байх. Миний бол жудагтаа тэгээ жудагтаа шударга. Одоо ингээл та хоёроос өсвөл үндэсний бөх сонирхож байгаа хүүхдүүд тэднээс үлгэр дуурайл авч байгаа юм чинь бас нэг болохгүй бүтэхгүй юм ярих юм бол хэцүү шүү дээ тий. Жудаг шудаг хүмүүсүүд ингээд барьж авах хэцүү байдаг уу? Гаргүй. Ингээд чанга уйдсан биш тий. Гэхдээ зарим хүүхдүүд ингээд жудаг шудаг багтаж явахад барьцахгүй. Гар мар нь одоо ингээд эвгүй барьж барихаар ингээд уйддаг шүү дээ тийм үү? Надад ингээд орцсон. Андын гараад уу? Барилдахаар ер нь одоо бэртэж гэмтэх энэ тэнд нь өвдөж мөвдөх одоо хамаагүй унавал юу ах тийм тохиолдол байна уу юм? Чанга унаад нуруу Нурууны сураагүй хүүхдүүд одоо чанга уначихаар нуруу. Тэгэхээр тиймэрхүү юм юмнаас одоо та хоёр одоо ер нь шантрахгүй байна уу? Барилдана л гэж. Барнаа л гэж юм уу? Сураагүй хүүхдүүд хэцүү л. Сураагүй. Тэгээ нөгөө баруун зүүн хүнтэй барилдах бас хэцүү. Зүүнээр барилдах гэдэг би баруунаар барилдах гэдэг тийм. Харин таахгүй юм байна. Тийм. Тэгээд. Баярлалаа бэлтээ. Оо за битээгүй тэгээ зөөл унагахгүй ингэ болчих юм шүү. Аваргууд ч бас яаж унагах бас мэдээд байна тий. Одоо та хоёр барилдаж байхад хамгийн олон тоглож байсан хүүхдүүд хэн бэ? Та бол Алдар, Төгс Алдар, Отгонбаяр Төгс Алдар. Надад бол Галзагийн их тамир гэж хүүхэд. Хамгийн олон харж барилдаж байсан. Одоо барилдаж байгаа хүүхдүүд хоёроос биеэр том хүүхдүүд байгаа, жижигхэн ч хүүхдүүд байгаа. Тэгээ барилдахад хамгийн хэцүү нь том нарийгүй жижигхэн биетэй хүүхдүүд. Том биетэй. Жижиг. Надад том биш. Тэгээ чи том хүүхдэд давж ирсэн үү? Яаж давах вэ? Авирч. Авираас авч. Тэгэхээр л давж тий. Аварга хүмүүс урам хийгээл давсан. Чигээ. Жижиг хүүхдээр болохоор жижиг баригдахгүй хэцүү. Одоо үзээ гэдэг. Юу хөл мөл алчих гоо. Баригдахгүй тэгээд ер нь зугтааж байгаа хүүхдүүд байна бас. Байна. Их хийхгүй баригдахгүй зүгээр зугтаагаад байна. Тэгээ явандаа ус бариг. Одоо нөгөө илүү Өөр одоо шууд. Шууд тэнд хүрч ирсэн үү? Шууд тэнд барилдаж байсан тохиолдол байна. Цангаа. Цангоон дээр яг уу? Цангоон дээр ер нь 3 4 удаа л тэмцээн. Барьцангуй нь хамгийн нөгөө давуу талтай барьсан. Би л юу барьсан. Одоо нэг амтай даваа ад дээр барилддаг барьцангуй хайж ч юм уу. Тэгээд хоёр гоё мундаг өдөг амтай сайн хүн болоорой заа юм гоё том бөх болоорой.